Сайн байна уу? Намайг Согтбаатар Ухтай Ганбат гэдэг. Би одоо Эрдэнэ сангийн улсын ярын үрт ажлыг одоо гүйцэтгэж яваа. 1992 онд бол одоо анх орж явахад би түүхтэй 68 жилийн ойгоор одоо тохиож ирсэн үед бид анх толгойн Монголд орж ирсэн байгаа. Сэргээс халагдаж байхад л одоо манай аав эгч маань одоо толгойн Монгол банкны ахлах эдийн засагч гэдэг нэг ихтэй байсан. Тэр ихч маань л одоо намайг одоо банк руу одоо ороход л одоо 20 нэмрээ оруулж зүүнээс цаашдаа энэ банкны энэ нэгтлэн бодох бүртгэл ерөөсөө энэ аж ахуйн яруу энэ бүх одоо тайлан тооцоог ер нь хажуудаа суулгаж ирэх зааж өгч байсан. Үүний бол багаас би ч цаашдаа нэг ер нь ирээдүйд энэ хөө данс тооцооны ажил байх юм уу? Юм хамгаалах тийм чиг үүрэгтэй ажилдаад их таалагддаг байсан байна. Миний ажлын онцлог гэвэл одоо би Эрдэнэ сангийн улсын яруу гэсэн үүрэгт ажлыг одоо хүртэл хийж гүйцэтгэж байгаа. Миний ажил ч юм болохоор Монгол улсын Эрдэнэсийн санг төрийн нэрийн өмнөөс хадгалж хамгаалахад чиг нь орхисон байдаг болохоор энийг одоо энэ бүх авсан түүх соёлын хасгүй хийж байна манай дээр үнд зүйлүүдж байна. Энэ бүгдийг одоо бид нар ч одоо арчиж хамгаалах, авиржуулах ийм л үүрэгтэй ажил хийж байгаа. За 3.47 гаруйтай одоо төр салт байгаа. Энэ төр салтыг одоо Ховд аймгийн цэцэг сумаас алтaalбарлагч иргэд усууд одоо өөрсдийнхөө юугаар олж манаад өгч улсынхаа эсрэг хүмүүрийг баяжуулж одоо манаад гэдэг цайх өгсөн юм. Борд нь болохоор бичвэн нэржүүд манаад бол эхний ээлжид 200 граммаас дээш бол өгч байсан байгаа. Тэр зундаа сүүлд дээр 2000 оны ихэр 1900-аас 2300-ийн хооронд өгдгөөс бол өнөөдөр бол 3.47 грамтай хамгийн том манай зөвд ирчих байгаа юм. Түүхэнд анхудаа. Түүхэнд одоо. Өнөөг хүртэл одоо яг тэр одоо энэ үнд металлыг ч одоо гараараа жинлж явахад одоо нийтдээ барагцаа таагаар 150-160 тонн гэж л одоо би миний цээжинд байгаа явдаг. Одоо энэ чинь Зөвшөлт хүрсэн. Зөвшөлтгүй энэ чинь яг одоо энд яг бид байдлаар нь одоо Монгол улсын Эрдэнэ сангийнхаа үзмэрийн дээд шулгаж, үзмэрийн танхимд одоо байршуулж, ард иргэдэд бол танилцуулж одоо мужид тангисан болдог. Монгол улсын газар нутгаас олдсон үнд металлыг одоо Монгол банкаар дамжуулнаа гэдэг л одоо энэ чиг үүрэг баримтлсны үндсэн дээр одоо ард түмэн таныг ойлгож дэмжсэний хүчинд л одоо Монгол улсын валютын нөөцийг өрдүүлэхэд бас л хувь нэмэр оруулж яваа гэж би бодож явдаг. 1998 оноос л одоо Монгол мөнгөний тэмдэгт үн цэцгийн газар гэж байхад л одоо манай алтны одоо буураанууд гэдгийг хэлээ л дээ. Одоо бурхтууд сайхан алтан үеийн бурхтууд байлаа. Тэр бурхтуудтайгаа цугаас мөнгөний тэмдэгтээр ажиллаж байхдаа тэр тухайн үе тэр алт гэж одоо нэг шалт хөмрийг л одоо барьж гаран дээр барьж үдчихсэн байдаг. Одоо батхад өөрөө яг энэ тэр шат хөмөр гэдгийг чи өөрөө хоёр алган дээрээ барьж жинлээд зогсож байхад бас нийт төрөг өрийг байдаг. Одоо алт гэж одоо Эрдэнэс ч одоо маш ховор газрын элемент байдаг учраас одоо тэр болгон хүмүүс одоо энэ алтыг бол нэг барьж үзээд өгч чаддгүй. Тийм болохоор одоо манай үзмэрийн танхимд бол мах одоо байгалийн гаралтай бүтээгдэхүүн болсон мөнгөн эдлүүд байна, үрлэн мөнгнүүд нь үрлэн алт байна. Өөр одоо олон нийтэд таниулах гэж одоо хүүхдүүдэд одоо энэ одоо алтыг одоо яг биечлэн гараар барих зорилгоор одоо 12.5 кг жинтэй ийм алтан голбааг бол бид тэр байршуулсан байгаа. Байгалаас олдсныхаа дараа хэлбэл дүрс янз янзаар хэвээр байдаг. Энэ бол одоо ингээс хоргон тавихад 12.5 кг жинтэй ааргаар хөвцөөд компаниуд хайлуулсан яг стандарт дагуу энэ алтан голдом байдаг. Үүнийг өнөөдрийн үнэд зах зээлийн аншаар тооцоход 3 тэрбум гаруй төгрөг байдаг. За энэ алт гэж одоо энэ үнд металлыг ч одоо хатуул гэдэг. Энийг одоо хатуу гэж хэлж байгаа бол одоо өөрсдөө сэжүүлж үзгээл болдог байна. Би амьдралынхаа 32 жил одоо энэ алтан дээр ч одоо нэг гараараа одоо алтан чинь байж явж одоо өргөд туулах бүх юмыг л одоо алтан дээр мэдрүүлэл явж байгаа. Над бол нөгөө сэжигч үжих сайхан байдгүй. Энэ бол миний хийх ёстой ажил учраас би одоо энэ ажилдаа дуртай хайртай. Үүнийг манай гэр бүлийнхэн одоо өөр хүүхэд эхнэр маань бас дэмжээл явдагт нэгс баярлж талхалж явдаг да.